За тэгээд эхлээд юу яаж чи сайт руу орно. Тэгээд би дорлингийн мэдээчи. Тэгээд өөртөө мобайл эжэнси ID тэгээд хажуудалтнаас нэг хаалттай тоод ихтэй дэрэгээ ихэж одоо ингэж бичиж авна гэсэн үг. Тэгээд бичиж авч яах вэ гэвэл гээд одоо гейм сервер тэнгүүд гейм ID гэж оос. Тэгээд одоо миний хажууд нэг тоонууд өгдөө штэ. Дэрэгээ бичнэ. Би энэ дээр амар удаан бичсэн байгаа. Тэгээд өөрөө гейм ID хийчихлээ. Тийм болохоор тэгээд өөртөө намтай ч өөрөө гейм ID бас мэдүүлэг гэж бодож байна. Тэгээд enter your contact info гэж оос. За би одоо тааралцъя. Энд нэг юугаа яах вэ? Ядаалах гэж байна. За тэгээд энд болохоор өөрөө нэг email өгчихнэ. Тэгээд email хийж сонгох шүү. Тэгээд одоо болохоор тэр please enter your details өөрийнхөө YouTube channel-ийн channel-а copy хийж аваад тань. Тэгээд энэ дээр болохоор хилээ сонгоно. Энэ дээр author гэж одоо гарна гэсэн. Тэгээд тэр publish platform гэж байгаа шүү дээ. Тэрийг одоо ингэ болохгүй гад тэнгөт одоо YouTube болгоно. YouTube дээр хийж болно. Бас TikTok дээр хийж болно гэсэн байхгүй. Тэгээд одоо тэр нэг юугаа agreement content гэдэг дээр дараал тэгээд ингэж болно. Тэгээд ингэж ерөнхийдөө одоо энэ бичлэг хийгээд ард нь hashtag бичих байгаа тийм үү? あの日の悲しみさえ